Нойр нь хүний амин чухал хэрэгцээг хангаж байдаг. Гэтэл сүүлийн үед амарч унтах таацаа нөхцөл боломж нь байгаа ч унтаж амарч чадахгүй байх. Нойрон сэрүүлзэж үр цадал зурам хийдэггүй хүмүүс олширсон. Шалтгаан нөхцөл нь олон ч дийлэнхтэй хийн гэм хариуцнаас үүдэлтэй байдаг. Өөрөөр хэлбэл хий хариуцсан хүний түгээмлэх шинж нь нойрон сэрүүлзэж унтаж амарч чадахгүй байх. Сэтгэл санаа нь докторгүй болох, дотор муухай оргих, толгой оргих шинж тэмдгээр илэрхийн зэрэгцээ эмэгтэйчүүдэд сарын тэмдгийн хямрал, өвдөлттэй ирэх шинж тэмдгээр илэрх нь элбэг байдаг. Шөнийн нойрон бүтэн авч чадаагүй хүн өдрийн турш ажлын бүтээмжгүй болж хооллох хэв маяг цаашлаад сэтгэц бие махбодод нөлөөлж эрт хөвшрөлтөд хүргэх эрсдэлтэй. Тиймээс танд дээрх зөвөр илэрч байвал өөр тохирох уламжлалт эмчилгээ хийлгэснээр хийн гэм амьарлан тайван сайхан унтаж амарч чадах болно.